Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр багш нь та бүхэнтэй байгаль хүм ба байгалийн хичээлээр хамтран явуулна хичээлэг. За, ургамлын ургал эргэтэн гэж юу вэ гэсэн өнөөдрийн хичээлийн маань сэдэв. Суралцахын зорилт 5-3-ын А. Ургамлын ургал эргэтнүүдийг ялган таних, нэрлэх зорилго нь ургамлын гадаад бүтц ургал эргэтнүүдийг ялган нэрлэж сорно. За, ямар зорилт төвшүүлэх вэ? 1-р ургамлын гадаад бүтцийг ажиглаад эргэтнүүдийг нэрлэх. Ургамлын ургал эргэтнүүдийг таних, гадаад бүтцийг ажиглах, зурах. Ургал эргэтнүүдийн үүргийг мэдэж авах. За, бүгдээрээ нэг онцгийг таая. За, дэвтэртээ онцгоо таагаад нэрийн бичгийн тулд бэлтгээрэй хүүхдүүдээ. Алтан наран дивээгдэж, агарын хийгээр тэтгэлдэж, хөх усыг хөлөөрөө ууж, хөрс дэлхийг чимэглэн. Тэр юу вэ? За, энэ онцгийг таагаад дэвтэртээ хариу өгөөч. Алтан наран дивээгдэж, агарын хийгээр тэтгэлдэж, хөх усыг хөлөөрөө ууж, хөрс дэлхийг чимэглэн. Тэр юу вэ? За, хариултаа багштайгаа тусгай. За, энэ юуны зураг гарч ирж байна хүмүүдээ. За, тэгвэл алтан наран дивээгдэж, агарын хийгээр тэтгэгдэж, хөх усыг хөлөөрөө ууж, хөрс дэлхийг чимэглэн гэдэг маань юу байх нь хүмүүдээ? Цэцэг юм байна. Хаа хариулт. За, тэгвэл өнөөдөр бид нэр цэцэг ургамлын тухай үйлс хүчрээс багш нь цэцэгний тухайн онцгийг таалгууллаа. За, бид ямар ямар цэцэг мэддэг вэ? За, бид ангидан, за, албан газруудын тасалгаанд, коридорт цэцэг бол байрлуулсан байдгийг бол бүгд мэддэг. За, маш олон янзын цэцэгнүүд байдаг. За, тэгвэл өнөөдөр багш нь та бүхэнд танилцуулахар 3 мэдээллийг бэлтгэж ирлээ. За. За, энэ ямар цэцэг вэ? Нэрийн мэдж байгаа хөт байвал сайн байна. За, нэрийн тэмдэгтээ бичээрэй. За, энэ цэцэг маань бадамлын ухаа гэдэг цэцэг юм байна. За, бадамлын ухаа цэцэг нь зөөлөн булбраа, англиун тавсаг үнэртэй, сэрүүн цэнгэг, нуурын тунгалаг усан дурагдаг юм. Дурагдаг орчин нь болохоор тунгалаг усан дурагдаг. За, энэ хүү цэцгийг бурхан багшийн ариун цэцэг хэмээ бас нэрлэдэг юм байна. Бадамлын ухаа. За, дараагийн цэцэг маань бид бүгд ангида болон сургууль дээрээ ээж аавынхаа ажлын албан газар одоо ихэвчлэн их харсан байнга одоо бид нартай тааралдаж идэг бол ийм цэцэг байна. За, энэ цэцэгний нэрийг мэдчихвэл дэвтэртээ бас бичиж болно. За, энэ цэцгийг маань унтаахаа буюу аз жаргалын цэцэг гэж нэрлэдэг юм байна. За, энэ цэцэг маань тасалгааны цэцэг юм байна. За, 3 дахь цэцэг маань үзэсгэлэнд цахилдаг. За, үзэсгэлэнд цахилдаг цэцэг маань бар, дом, тансаг, энэ цэцгийг зэрлэг цэцгийн хаан гэж нэрлэдэг. За, ямар цэцэг байгаа болоо гэж бодож байна. За, тэгвэл зургийг харцгаая. За, энэ үзэсгэлэнд цахилдаг маань хаан ургасан байна хүмүүстээ. Хээр талд ургадаг юм байна.
хаун тагаж цэг маа тасалгааны цэг маа ха батамлын хоц цэг маа усан дургад. За энэ гурван цэг бол гуруулаа урамл боловчиг а орчин нь бол өөр өөр байна. За гуруулаа бол цэцэгт урамл байна. За бидний мэдих цэцэг дургамал ямар бүтцтэй байдаг вэ? За цэцэг дургамал дургамлын гадаад бүтц. За бид өмнө ургамлын эргэтийн сэдвийг үзэж судалсан байгаа. За тэгээ өмнө үзсэн хичээлээ. Эрен сэргээ санцгаая. За ургамлын эрхтэн үүндээс ээш, цэцэг, навч, үр жимс ордог. Тухай бид өмнө хичээл дээр үзсэн. За ургамлын эрхтэн тогтолцоог дотно хоёр хувааж үздэг. За нэгдүгээрт нь ургал эрхтний тогтолцоо. Ургал эрхтний тогтолцоо. Хоёрдугаарт нь үржлийн эрхтний тогтолцоо. За ургамлын эрхтний эрхтэн тогтолцоо дотно хоёр хэсэг хувааж үздэг. За ургал эрхтний тогтолцоонд юу орох вэ? Үндэс иш навч арах. За үндэс иш навч бол ургал эрхтний тогтолцоо. За үржлийн эрхтний тогтолцоо нь цэцэг, жимэс, үр ордог байх нэ. За тэгвэл одоо бүгдээрээ иш. За иш маань эгц босоо. Хэлбэртэй байж болох юм байна. За астаг. Ийм хэлбэртэй. Иш бас байна. За мөлхөө. Иш байна. Бас ороодог. Ороодог иш байна. За тэгэд иш маань цэцэг цэцгээсээ хамаараад төрөл нь өөр өөр байдаг хэ. За энэ юуны зураг байх хөлтэй. Энэ бол навч. За навч маань бас цэцэг цэцгээрээ цэцэг цэцгээсээ хамаараад хэлбэрүүд нь өөр. За 1 2 3 4 5 6 7 8 9 цэцэг байна. 9 навч байна. За энэ 9 навч нь өсвөлөө өөр өөр хэлбэртэй байна гэдгийг сайжглаарай хүмүүс ээ. За навч маань хэлбрээрээ өнгөөрөө өөр өөр байж болно. За энэ юуны зураг хүмүүс ээ. Сайжглаад хараарай. Үндэс байна. За үндэс маань маш олон янз бидэг. Маш олон янз бидэг. За энэ зурган дээр бол 3 янзын үндэсний хэлбэрийг багш авсан байгаа. За иш, навч, үндэс. За энэ 3 маань гуруулаа ургамлын ургал эрхтнүүд байна. Ургамлын ургал эрхтэн. За өөрийнхөө гэрт байгаа ургамлын ургал эрхтнүүдийг ажиглаад дэвтэртээ зураарай. Өөрийнхөө гэрт байгаа ургамлын ургал эрхтнүүдийг ажиглаад дэвтэртээ зураарай.
За, ишин ямар юм, ямар бай, сайн харж сурах нь байна. Навчин ямар хэлбэртэй байна, сайн харж сурах нь байна. Үндс нь ямар байгааг бид. Ямар урамлах болоо гэж бас өөрөө таамаглаж сурах нь. Бусдаар бол үндэс маань яг бидний дийл харагдах л хөөхдөө. Цавтай байгаа учраас ил харагдах боломжгүй. Тэгэхээр энэ гурван үндэснээс сонгоод зурж болох нэ. Навч, иш, үндэс. За, энэ гурван маань ургамлын ургал эрхтэнгүүд байна. За, тэгвэл өнөөдөр бидний хичээл маань ургал эрхтний үүргийг бас бид үзэх ёстой, мэдэж авах ёстой байгаа. За, навч, иш, үндэс ямар үүргтэй вэ? За, навч. За, навч маань байж байна. За, энэ бас навч маань. За, навч шин бодисыг бий болгон түүгээрээ бусад эрхтнийг хангах үүрэгтэй. За, хоёрдугаарт нь ус ууршуулах үүрэгтэй. Гуравдугаарт нь агаарыг хүчил төрөгчөөр баяжуулах үүрэгтэй. За, навч маань гурван үүрэгтэй. Навч маань гурван үүрэгтэй. Нэгдүгээр шин бодисыг бий болгон түүгээрээ бусад эрхтнийг хангах, ус ууршуулах, агаарыг хүчил төрөгчөөр баяжуулах гэсэн гурван үүрэгтэй юм байна. Ха, хоёрдугаарт нь иш ямар үүрэгтэй вэ? За, иш маань үндэс навч хоёрыг холбож тэдгээрийн хооронд шим тэжээлийн бодис дамжуулах үүрэгтэй. Үндэс навч хоёрыг холбох. Үндэс навч хоёрыг холбох. За, шим тэжээлийн бодисыг дамжуулах үүрэгтэй юм байна иш маань. За, үндэс. За, үндэс. Ургамлыг ус эрдэсээр хангах. За, энэ ургамлыг маань усаар эрдэсээр хангаж идэх юм байна. За, нэгдүгээр. За, хоёрдугаарт нь үндэс маань ургамлыг газрын хөрстэй бэхлэх үүрэгтэй. Газрын хөрстэй бэхлэх үүрэгтэй. Энэ ургамлыг маань газрын хөрстэй холбож өгөхгүй юу? Бэхлэх үүрэгтэй. За, гуравдугаарт үндэс маань шим жижигийн бодис нөөцлөх үүрэгтэй. Үндэс маань шим жижигийн бодис нөөцлөх үүрэгтэй. За, үндэс маань гурван үүрэгтэй юм байна. А, иш маань хоёр үүрэгтэй. За, навч маань гурван үүрэгтэй. Гэрийн даалгаварт өнгийн цасаар ургамлын ургал эрхтнүүдийг бүтээж, дээр нь үүргүүдийг нь бичээд дэвтэртээ наагарай. Өнгийн цасаар ургамлын ургал эрхтнүүдийг бүтээж. За, ургал эрхтэнд маань үндэс, иш, навч орж байгаа. За, бүтээгээ дээр нь үүргүүдийг нь бичээ, дэвтэртээ наагарай. За, навч маань гурван үүрэгтэй, иш маань хоёр үүрэгтэй, үндэс маань гурван үүрэгтэй байна. За, өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон, анхаарал хандуулсанд баярлалаа. Баярлалаа.